Ёстой хэл үг шалга энэнээс илүү яа. Нэ миний нагаа бол сайхан 87 настай сайхан нагаа минь ээж минь хажууд байгаа юм аа. Сайхан 80 Талигч нагаа хоёр ингэж дандаа л тэгхийсэн ингэхийсэн гэж ярьдаг. Тэр онон гол дээр нэг оччихоосон гэж ярьдаг. Тэрийг би нэг биелүүлээсэй гэж бодоод. Тэгээд тэрийг биелүүлнэ тэр хэлсэн би чинь баярлсан шүү. Үр хүүхэд хань чинь биднийг ингэж сайхан баярлуулаад маш их баярлж байгаа. Баярлалаа, та нартаа бүгдөөрөө баярлалаа. Ээжийнхаа нагаахаа хажуу сууцгаа цайгаа уугаад сууж ээжийнхээ дууг сонсож аргагүй юм байлаа тэр тэгч хоёр. Яг бүх үйлдлүүд нь сайхан байдаг шүү ээж нь баярлж явдаг аа. Дүүгээ гэр хүргээрэй. Тэр өндөр байна би. Ховор юм даа нагаан нартайгаа ингэж надад. Аа, ховор шүү. Нэр үнэн сайхан. Тий. Тий, 80 гарсан нагаан нартайгаа надыгаа сууж байгаа надад сайхан. Хов юм уу даа. Бид нар ч гэсэн ингээд дүү нартайгаа ингээд Миний ханийн хэлж байсан энэ хэлж чинь тий өөр маш өөр хөрөнгө оруулалт хийж байгаа юм байна шүү. Баярлалаа. Тий. Тий, нагаан нартайгаа нийлэн шүү наадам гэсэн гоё юм байсан байна.